Аз жаргал гэж яг юу вэ? Аз жаргалыг хүмүүс хүсдэгч ханаас яаж болох вэ? Тэр бүр мэддэггүй. Тэгвэл аз жаргал бол гэдэг радио нэвтрүүлэг танд аз жаргалыг нээж олох 40 нууцыг дэлгэж байна. Аз жаргалыг олох 18 дахь нууц бол бусдыг буруутгаж шүүхгүй байхыг хэлнэ. Магадгүй та өөрөө хин нэгэнд гомдож түүнийг буруутгаж суухдаа бас өөр хин нэгнийг гомдоож сэтгэлийг нь шахлуулчихсан л байдаг. Энэ хоромд та бас таны гомдоосон тэр нэгэн ад жаргалыг мэдэрхгүй л байгаа болов уу? Тиймээс хин нэгнийг буруутгах хэрэгтэй гэж үү? Эрхэм танд шинэ өдрийн мэнд төргий. Би аз жаргал бол нэвтрүүлгийн зохиогч Батам Дурж байна. Буруутгал гэдэг их хүчтэй үг. Чамаас л энэ бүхэн болсон чийл буруутай. Би яах гэж чам шиг бүтлгүй амьтантай уулзраа. Чи азгүй амьтан. Чамтай уулзраагүй байсан бол би үдээ сайхан явж байх байсан гэх мэт үгийг та сонсож байсан уу? Эсвэл та ийм үгийг хэн нэгэнд хэлж байв уу? Хүн бусдыг буруутгахдаа тодорхой үнэлэмж дээр үндэслэлдэг. Харин тэр үнэлэмж нь зөв үү буруу юу гэдгийг эргэцүүлсний дараа хэлэх үгүйгээ шийдэх нь ер нь зөв юм. Зарим хүн үр хүүхдээ, ялангуяа эрэгтэй хүүхдээ чи эр хүн байж уйлаад байхдаа яадаг юм бэ гэж буруутгадаг. Нэг талаасаа хатуу чанга байхыг заагад байгаа юм шиг боловч харин нөгөө талаасаа сэтгэл хөдлөлөө дарах, нуух, үгүйсгэхийг багаас нь зааж байгаа юм. Сэтгэлдээ болж байгаагаа байнга дарж нуугаад үгүйсгэд байх юм бол энэ нь стресс, улмаар депресс буюу гүн хямрал үүсгээд сэтгэл зүйн хувьд бусдаас зожиг, бусдад итгэдэггүй ганцаардмал хүн болгодог байна. Сэтгэл зүйн ийм нөхцөл нь олон хүнийг архинд оруулдаг, мөн олон хүнийг элдв донд оруулдаг, гэмт хэрэгт хөдөлдөг, улмаар амиа эгүүтгэх гол шалтгаан болдог гэдгийг сэтгэл зүйчид үздэг аж. Тэгвэл чи эр хүн юм байж уйлаад байхдаа яадаг юм бэ гэдэг буруутгал буруу үнлэмжээр суурилж байгааг та харж байна уу? Энэ буруу үнлэмжээсээ болоод, энэ буруутглаас болоод нөгөө хүн маань хувь хүнийхээ хувьд ч, гэр бүлийнхээ хувьд ч амьдралдаа олон жилийн дараа асар том хорхорлыг амсдаг. Тиймд бусдыг буруутгахаас өмнө өөрийнхөө үнлэмжийг эхлээд шалга. Тэгээд ч бусдыг буруутгалгүй уучлж өгөөмөр сэтгэлтэй байх нь аз жаргалтай байх нэгэн нууц юм. Харин бусдыг буруутгаж байгаа ихэнх хүн өөрийгөө хохирогч гэж тооцдог нь нууц биш. Нийгмийн хэлэхэд бусдад гомдохгүй, бусдыг гомдоохгүй амьдрах ямар ч боломжгүй юм. Гэхдээ гомдож болох нөхцөлд ороход гомдохгүй байх сонголт хийх нь таныг аз жаргалтай болгож чадна. Яаж гэж вэ? Та гомдохгүй байхыг сонгомоор байвал нөгөө хүнээ буруутгахгүй байхыг сонгоорой. Таныг гомдох үг үйлдэл та уучлж ханцнаар хин нэгнийг буруутгахгүй шүүхгүй байхыг та сонгож байна л гэсэн үг. Бусдыг буруутгах зүйлгүй сэтгэл тэнүүн амьдрна гэдэг өөртөө ч өрөлдөж аз жаргалыг авчирдаг юм шүү. Өршөөж уучлж амьдрна гэдэг тань аз жаргалыг авчирх болно. Үүнийг та зоригтойгоор хийгээд үзээрэй. Аз жаргал бол бусдыг буруутгаж шүүхгүй байхыг хэлнэ. Аз жаргал бол бусдыг буруутгаж шүүхгүй байхыг хэлнэ гэж бодлын тэмдэглэл намын зохиогч Бадам Дорж хэлж байна. Бусдыг буруутгах биш, харин уучлж амьдрсанаараа таны сэтгэл жаргалтай, тайван байх болно. Сонсогч та аз жаргал бол нэвтрүүлгийг сонсож байна. Дараагийн дугаар хүртэл өнөөдөр сонссон аз жаргалын зарчмаа амьдралдаа хэрэглээд үзээрэй. Танд аз жаргал хүсье. Аз жаргалын зурвасыг танд хүргэсэн Бадам Дорж, найруулагч Жохлон Баяр, редактор Баясгалан. Аз жаргал бол нэвтрүүлгийг гэр бүлийн радиод бүтээлээ.